Орны эдийн засгийн хөндлөнгийн үед Монголын ард түмэн хоёр салаа замын уулзалт дээр ирснийг гүйцэтгэх засаглалын тэргүүн сайхан бэлэг мэдэгдэж цаашдаа аль замаар нь явах вэ гэдэг дээр иргэдийн саналыг сонсохоор болсон. Монголчууд баялгаан худалдаж хямралаас гарах уу, бүсээ чангалаж хүнд өндрүүдийг туулах уу гэдэг нь санал асуулгын үр дүнгээр шийдэгдэхээр болж байна. Савч авчирсан хөрөнгө оруулагчаа заамдаад гаргаснаас Монгол улсад хямрал нүрсэн гэж ерхий сайд сайхан бэлэг оншийг нь тодруулж, одоо гадны хөрөнгө оруулагчдыг авчрахын тулд томоохон төслүүдэд өргөжлүүлэх хэрэгтэй гэдгийг мэдээлсэн. Энэ дагуу оюу толгой, таван толгой болон бүтээн байгуулалтын том төслүүдэд явуулах нэг зам байна. Эсвэл хэрэглээгээ багсгаж, бүсээ чангалсан хоёр дахь замыг сонгох уу гэдэг дээр ард түмэн энэ амралтын өдрүүдээр саналаа өгөхийг уриаллаа. Иргэд эхний зам буюу оюу толгой төслийг сонгуул хэрүүл хийхээ болж асуудлыг шийдээд явах юм. Гэтэл улсын эдийн засаг хүнд байлаа гэд Монгол улсыг нэгэн зуун тэжээс гадныхны нүдийг унахсан ганц эрдэнсийн сав болсон оюу толгойгоо хүний хүнд тавиад уух нь зөв бодлого бишээ гэж зэрэгшлийнхэн бас шүмжиллээ. Өмчлж байгаа юм дээрээс нь авах ёстой юм авч чадахгүй хүнд зарцхад тэр зарцсан юмнаас авах ёстой юм авч чадахгүй гэдэг дээр бол баталгаа байхгүй гэдэг дээр нь л бол би ингэж гэж бичих. Энэ хөрөнгө оруулагчдыг нэмэгдүүлэн хөрөнгө оруулалтыг татна гэдэг шүү дээ, тийм ээ. Тэр чинь эрсдэл баг байж ч хөрөнгө оруулагч орж ирнэ. Тийм ээ. 60% нь угаасаа зээлэнд автсан айлтур тийм үү дээл өхөө өхгүй шүү дээ, тийм ээ, өгдөггүй шүү дээ, тийм ээ. Яг тэрнтэй адилхан асуудал болно. Тэгэхээр зэрэг тэр хөрөнгө оруулалтыг хүчээр татахын тулд яах вэ гэхээр зэрэгвэл улам одоо хяналтаа бууруулж өгнө, тийм ээ. Улам хяналтаа бууруулж өгнө. Улам байгаа бүх юм айгүй хөнгөлттэй нөхцлөөр өгөх амлалтыг хийх гэсэн үг. Тийм бүгдээрээ нийлээд ингээ харах хэрэгтэй зэрэг бол манай эдийн засгийн тогтоол аюулгүй байдалд бол хөндөр тулчих юм харагдаад байна. Оюудлын орлого бол 100% гадаадын банкнд байршиж байгаа явдал бол манай валютын нөөцт бол маш их орлого хохирол өчүүлж байна. Оюудлыг бол яар хэрэггүй зөвхөн Монголын ард түмний эрх хөшөө тохирсон гадаадын хөрөнгө оруулагч булхайцахгүй гэсэн Монголын ард түмний хожихгүй одоо ловтохгүй гэсэн энэ баталгаа өгсөний дараа хөрөнгө оруулалт зөвшөөрөх хэрэгтэй. Тэгтээ зэрэг яаж чандрал таван толгойгоо оюутлогоо одоо бушуух хэрэгдэлтэнд оруулчих. Одоо энэ хямралдаас энэ л гаргана гэдэг бол энэ буруу. Салаа замын алин зүв бэ гэдгийг ард түмнээс асууна гэж байгаа ч ерхий сайд сайхан бэлэг оюу толгой төслийг явуулах санаатай гэдэг нь хинт ч ойлгомжтой байна гэж мэрэгчлэхийн үзлээ. Тэрээр оюу толгой төслийг явуулахгүй эсэргүүцэд байгаа хүмүүс нэг жил бүсээ чангалж тэсэг хэрэгтэйг анхааруулад авсан зам Монгол улс хямралаас гарах мэс засал хийлгэх гэж байна. Мэс засал хийлгэж байх үед гэрийнх нь ороод эмчийг болгиж хэлдгүү шиг цаашаа явхад цаад битгий болоорой. Засгийн газар ил тод шийдвэрээ гаргана гэдэг үг түүний ярианд хатуухан цохолцож байлаа. Эндээс харахад ард түмнээ санд авч байгаа нь нэр төдийсөн зүйл эсэргүүцлийг намжаах арга буюу Монгол улсын засгийн газар аль хэдийн шийдвэрээ гаргачихсан гэж харагдлагч байна. Үнэхээр Монгол улс энэ янзаараа хүндэрсээр 2016 оны сонгуультай зоолгол өнөөгийн эрх баригчид дахин төрд гарах магадлал багасч мэднэ. Тиймээс хямрал нэрээр эрдэнсийн авдар гэгдэх оюу толгойг зарж мөнгө болгосноор галамтраах гэж байна гэх байлсуур ерхий сайдын мэдээллийн дараа яригдаж эхэллээ. Монгол